Тэгээд манай тоглолтод хүрч ирсэн гүтгэж тав хүндээ баярлалаа. Монголын хошин урлагийг дэмждэг манай Монголын хошин урлагийн уран бүтээлийг үзэл сонирхдаг цаг цаваан зориулдаг гүтгэж тав хүндээ үргэлж баярлж явдаг Монголын хошин урлагийн нийт уран бүтээлчдийн өмнөөс хэлэхэд маш их таатай байна. Баярлж явлаа үтгэлцээ. Баярлаа. Ингээд би Өсгөөг би хаана харлаа? Ногоо замчтай. Гараад иртэ. Зүгээр би чамайг яах ч зүгээр л гараад ир. Өрч байна. Гараад ирээч. Биш үү, уучлаарай ардлын эмэгтэйг нь би яг харсан байна. Яагаад чи тэр ирээ үдийн оролттой? Зүгээр зориглоод гараад ирмээд байна. Би очих юм уу? За гараад. Яа, зөндөө их гойлголоо. Хичнээн цаг өнгөрөв. Бүтэн 6 цаг гойлоо. Иш яваа. Шарт. Та яасан сайхан бүсгүй бай. Би өөрөө чи харсан бүр зүрх тогтлоод и богино хугацаанд дурлах гэж бас байдаг. За ингээд миний урилгыг хүндэтгэж хүлээж аваад гарч ирсэн. Энэ сайхан зоргийг чи үнэлээд гоо сайхны чи өмнө сөхрий. Баярлалаа танилц нэр хэллээ. Цэги, цэги чигэрээ. Энд цугач. Тэгээ чи яасан сайхан бүсгүй вэ? Би зураач бол чамайг зурмаар байна. Яруу найрагч бол би чамд шүлэг үтсэмээр байна. Хөгжмийн зохиолч бол би хөгжим зохиомоор байна. Тэгээ. Нааши хараа сууж байгааг чи харсан чинь налайхын засаг даргын ихтэрч харагдах юм. Доош хараад инээсний чи харсан чинь дорногийн засаг даргын ихтэрч харагдах юм. Өвтгөн дээр гараан тавиад сууж байгааг чи харсан чинь өмнө говийн засаг даргын ихтэрч харагдах юм. Хоёр хөлөө тэгшхэн тавиад цомцоогоо сууж байгааг чинь харсан чинь ховд аймгийн засаг даргын ихнэр чих харагдах юм. Мөрөө хөдөлгөөд инээж байгааг чинь харсан чинь мөрөнгийн засаг даргын ихнэр чих харагдах юм. Шүдэн гаргаад инээж байгааг чинь харсан чинь шүтэнцний үлдвэрийн засаг даргын ихнэр чих харагдах юм. Үргэлжлүүлээд инээж байгааг чинь харсан чинь үйлдвэрчний хорон даргын ихнэр чих харагдах юм. Яасан сайхан эмхтэй вэ? Танд хэлэх миний үгч багтаж байна. Тэгье. Тэгье. Би ч юм шүлэг хэлж өгье. Сонсч байна. Тэрийн сэрхэлт эренчний чойномын шүлгийн хэсгээс. Шүтлэгтэн хүн биш чиглээ би. Шүтдэг ганцхан шүтээнтэй. Огторгүй тэнгэрт би шүтдэггүй. Одог эрэгт би шүтдэггүй. Олны хил ам хараал өрөөлд би шүтдэггүй. Нүд энэч хов тавлинд би шүтдэггүй. Нүгэл буян бурхан чөтгөрийгч би шүтдэггүй. Би эмхтэй хүнийг шүтдгийм. Би их хүнийг шүтдгийм. Би ээжийн шүтдгийм. Энд сууга цэгийг шүтж байна. Баярлалаа цэгээ. Бо чамайг хараад хамаг гол зорилгоо мартсан байна шүү дээ. Би ч нэр энд хүмүүс тоглож байгаа жүжигч чинь үнэлтэй. Өөслөрэй цэгээ. Би яваад дараагийнхаа номерыг авчиж хөмсөх ёстой. Ойлгосон мэт дээ. Би явлаа. Хуцаа шүлгэ. Чи эндээс бит яваарай заяа. Энд сууж гоорой. Энэ хүмүүс чинь хоосон тай зүжих гэж ирдгүү байхгүй. Тайцлэр хүн байгааг харах гэж ирдгийн. Чи ганцаараа суугаад энэ мянган хүнийг инээлгээ сууж байгаа заяа. Би амьдралын шаардлагаар явлаа. Уучлаарай цэгээ. Чи юу яриад байгаа мэж? Юу гэж дээ? Яа заавал юм болгоо эдэнтэй байх хэрэгтэй. Тэгэхгүй яа гэв чи? Одоо эх орны тухай шүлэг байна. Тэр чин байгаль эх орноо харж агаад гол утган дээрс нь шүлэг гарч байгаа юм. Би чи. Тэгвэл энэ дооны чиний эзэн энд сууж байгаа биш үү? Магадгүй. Аа? Сайн байна уу? Өөртөө чинь. Бүр холын гэрэлгээ бүр дэрэгд ирсэн юм шүү. Дөрцсөн. Цэги. А цэги. Ой, нэрээ мартаад байна. Энэ амби үстэй. Гэмби. Сандраад байл да. Нэмэгтэй хүнийг харахаа би сандардаг өвчтэй л дөө.
гоо сайхан хүн, эр хүн ингэж нугардаг байхгүй юу? Яг тэр дайлхан би амбид. Би чамд зориулж дууцсан. Та бичиг энэ сайхан бүсгээ хажид бодлоо яриад байж. Чи юу гэж бодлоо яриад? Би чамд зориулсан бүр камертоны болдоор дуулуулсан хоёо. Та итгэхгүй тэгээ. Энэ надад дуу зориулж хийгээд тэгээд камертоны болдоор дуулуулсаг ин итгэхгүй. Итгэхгүй шүү. Итгэхгүй яа. Тин итгэхий. Одоо та хуйлаа итгэхгүй байгаа мó? Итгэхгүй. За барьч. За барьч. За барьч. Дасалч. MB гэдэг дуу заа юу? Камертоны болд дуулсан заа юу? Одоо бүгдээрээ сонсцгоё тэгвэл мэдв. MB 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 Монхийн ихэд оршин сэтгэн. Come on MB Итгэв. B MB Тэнийгүй юу нэр? MB Ястай баярлалаа ханд минь. Ястай их баярлалаа. Ястай их баярлалаа чи надад. Та хоёр дийлэгдсэн шүү заа юу? Дийлэгдлээ. MB Мөнхийн итгэл сэтгэл билээгээ дагав үстэй. За би тийм байж тэгвэл бүсгүй. Цэгий чамд зориулсан энэ бүсгүүчүүдэд зориулсан бүсгүй хиймэн. Хэрлэг ашиг дуулуул ямар вэ? Яг хажууданд дуулуул. Дууныхаа эцний хажууд дууч нь өөрөө дуулуул мөн гоё. Тэгий. Таны өвл эскон дээр хамтгийн дуучин хэрлэг өрий. Сайн байна уу? Та бүхний нарааны хүргэе. Сэнгэт тенденци өнөөдрийнхөө хамт олонний зүгээсээс барьж байна. Ингээд та бүхэндээ зориулж, мөн зөвхөн зориулж, тэрвэтэ дөрийн хундгын харин хэсгээс төлөвлөе. Бүх бүсгүүчүүдтэй зориуллаа. Тэг, тань зориуллаа. Любимо, нелета келач, клабели за инфьора. И лапужево, пужево, орос, небриево лота. Любимо, толчи, опремети, кисуши тала море. Борте, куан, орке, алкоре, он не лборте тилва. Баярлаа. Хэрлэндээ баярлаа. Дуучин хэрлэн. Тэвэ урдаг өөрө утгатай байдгийн. Сайжгт муур суусан ээжийг хараад ээжийн тухай. Ичлэг болон сайхан мөртүүд байдаг үү? Тэрнтэй адилхан цэгийг харсан сэтгэл өнөөдөр сайхан байна. Тэглгүй яах вэ? Цэг ийм байгаа. Италийн хоёр загасчин эр нуурынхаа хөвөн дээр төөрчөөд нэг нэгийгээ хайж хашгирсаар байгаад Итали орон оперороо дэлхийд алдартай болсон гинлээ. Тэгвэл тэр алдарт оперийн дээд талд нь дуурдаг цахиур хаалт хөгжим нь манай хоёр жовтос морин хуур юм аа. Энэ морин хуур танай гэрийн хоймор үргэлж залах болдог аа. Баярлалаа. Баярлалаа. Дараагийн удаа миний танд өгч байгаа бидэг бол үзэгч та бүхэндээ зориулж хөлсөн гарган сэтгэл зүрхэнэ инээд байсан бэлгэлхийг зориулж DVD, VCD нүд маань дээж байгаа үлээ. Танай гэр бүл үргэлж инээд хөрөөр дүүрэн байх болтугай. Аниглэн. Тангад цогт маань үргэлжилж байна. Би хувцас сольхгүй болохгүй нэ. Та наанаа сууж байгаарай. Үзэгчтэй гуудаж болохгүй шүү. Та наад хуураад татаа тоглож ирсэн ч болно шүү, тийм ээ. Хит гормын дараа гараад ирнэ. Та байж байгаарай. Сайн байна уу? Танд юу хийж байгаа? Ойн морин хур зарж суугаа юм уу? Морин хур ямар үнэтэй? Уу яана уучлаарай. Үнээр таа чи тэнд сууж байсан. Үсгүй байж тээ би тэнийг авчирсан баха тий. Би тэнийг авчирсан шиг хүргээд өгье тэхүү. За би зидиг чи барай морин хур чи барай хүргэж өгнө. Яг чи ойрд ингээл миний баруун нутгийн дээд зөв татаад өссөн баггүй юу? Тэг би ингээд хүнээс сууж чин ойрд чиний хой хөөхтэй танилцах нэг ярьсан баггүй юу? Гинт баярлах нэ гэсэн баггүй юу? Явтай би олон цагаан энэ үсгүй хүргээд өгчтөө.
Би яг олон сайхан бүсгөөтэй танилцж байсан л та. Гэтэ та дундаас нэг л нэг онцгой. Цэг яг ирснээр ингэ яваарай. Баярлалаа цэг. Ойр ябл мессежтэй. Хол ябл мэйлтэй яваарай цэг. Цэг. Чи миний алган дургсан нарын шүү. Би чамд Цэг. Баярлалаа. Тажиудын сууж байгаа сак залуу. Гоо сайхны өндөр мэдрэмжтэй залуу байна. Сайхан бүсгүй байна. Энд танхим цуугаа бүх өсгөөчүүд үнэхээр гайхалтай. Гоё, ийм сайхан бүсгөөчүүд дэлхийн хаач явсан миний Монголын сайхан бүсгөөчүүд гоо үзэсгэлэнгэрэн дэлхийн ард түмнийг бишрүүлдэг ийм сайхан бүсгөөчүүд бол миний Монголын бүсгөөчүүд үлээ. Ингээд миний чадал хүрдэгсэн бол цаг цав байдгсан бол би энэ танхим цуугаа бүх бүсгөөчүүдийг шагнамаар байна. Даанч Таях. Үлдсэний дараа яриа би та нарт. Тэгтээ та нарт боломж байна. Яагаад гэвэл та нар билетээ орж ирээд таслахтаа 1 хувийг лац ломбтой шилэн хоргон тийсэн байгаа үлдсэн их хувийг өөртөө авч үлдсэн байгаа. Ингээд 11-р сарын 17-нд Улаанбаатар телевизээр шууд явах тохирлоор та бүхэн билетнийхэн дугаарыг харж өөрийгөө азтан болох тэр мөчийг дэсэн ядан үлээгээрээ та бүхнийг азын дингэр ивэх болохоо. Баярлаа. Ингээд бид 20 үлдсэнийг азтнаар тодруулж хамгийн супер азтанд гэр бүлийн хамтаар олимпийн нийслэл Бээжин хотод амраах ийм эрхийг олгож байгаамаа. Баярлалаа. Тоглолт өргөжилж байна. Хөөх. Хош. Чи тэмээ олохгүй чи илжиг унна. Илжиг уннаа. Наад орчуулаад өгөөч те. Ном ном. Хош одоо нөгөө. Спонсор ирж үзэрэгсэн шүү ухаан энэ тоглолтын мөнгийг өгсөн хүн. Тэр навч чинь ирж үзэрэг гэжээр бүгдээрээ одоо сайн бэлдсэн шүү. Бүх хувцсанараа өмс. Тэр навч мөн хөөх юм ахм нь хүрээд ирсэн юм шүү. Ар хутгаа юу яриад байна та? А эдгэртэй хэл нэвтрэл гэж их гэсэн. Энэ одоо юу болоод байна? Галбаалчил. Хүч би чамаа галбаалчлын эсрэг концерт хийгээд тэгэр гэсэн чи аа. Энэгээр нэг энэ тхи хувцтай хүн одоо Монгол дуудлаа гүгээд авах юм. Та эсрэг чуу эсрэг гэж галбаалчлын эсрэг концерт найруулан тамнуу гэж би танаас хүссэн баха. Тэгээд би танд хөрөнгө оруулсан баха. Та галбаалчил мантуугаа гээд хондог өргөд өссөн штэ. Чи юу ярина вэ? Галбаалч байсан юм аа. Галбаалчил гэдэг чи ийм байхгүй юу? Одоо чи гитэгээ сайхан зурагтай үзээ сууж идэл. Хажуу байлыг чи орж ирээ зурагтын удирдлагыг чи булааж аваад аа. За. Тэгээд зурагтын суугыг чи солиол. Авгаа хөгт норж танаа хүрэг чи шууд чоол унд хийж идэл. Хүүхдүүд нь толгоо дээгүүр чи харааж гүулдэл аа. Хамаатныг хүн орчод авгаа хүүхдээ чинь одоо тэр алтан эмээ үг чинь авч ламбард тавьж арих уугаал. Энэ танд сайхан байна уу? Гоё штэ. Аа? Түл зөрөл би нөгөө айлд орол удирдлагын аваа телевизэр үзээл. Манай хүүхдүүд нөгөө хүмүүсийн толгойд өгөр хараагаад манай хамаатнад орчод алт мөнгөний ламбар тавь. Гоё штэ. Чи яасан болгоо юм бэ чи? За таав штэ. Яаж концерт хийж байгааг надад үзүүлээд. Манайх нь аль дээр галбаалцлагдсан штэ. Яаж галбаалцлагдсан? Та бодлоо та. Автобус суугасан чи багтдаг бай. Тэгэхээр төрлөө буусан суугаад, позитор ороод, лифтэн суугаад, чардакан дээр гараад, испитал дөрхөд талхажлаа гээ. За наадах чи мэдчихвэн мэдв. Одоо л Монголоо Монголоор нь авч явдаг цаг болсон байна. Яаж эхэлж байгаа юм концертоо? Уртын сайхан дуу морин хуурын татлаг. За наа чи зүг шүү аа. Сайхан морин хуурдал аа. Уртын дуудуулах хэрэгтэй биз аа. За үзье. Абдул аба хамар тамар тамам. Акутака ва хай. Камасте мас. Хай. А, энэ сопротте. Ай. Энэ сэгэнэса. Хай. Хай. Ягналгалган гоно гамсаг да. Ягналгалган гоно гамсаг. Ой нөө, уртын дурч морь хөрч. Одоо их надад сон сон сон. Гад энэ хоёр юм уу? Чи юу вэ? Жой. Watashi wa Хай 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 хай
энэ нэг террорист тогтж болж гэнэ үгүй юу? Эцэг Батгаа голсыг инг ойрдаг хоёр жавсыг энэ террорист тархинд шингээч чадвал бөмбөг дэлгүүлэх ядаж болдгий байгаа үстэй. Энд чинь галбаалч л заата мэдхгүй юм да. Та чи ичихгүй бол даад концертөө өргөжлүүл дээ. Мөнгө ч өгнө штэ. Чи мөнгө ямар хамаатай юм бэ? Шал цогтуу гэрээ хийчихэд одоо солироод. Галбаалч л болно гэж цогтоод хондог өргөлдөв болно. Юу яриад байна чи? Нэрүүлдэл гэрээ хэрэгтэй цогтуу хийж болох юм. Одоо концерт болоод мөнгө ч өгөхгүй орно. Хоёрын орно. Галбаалч концерт. Монгол ардын дуу тэгвэл би явна хөө. Хатар ресторанны тогооч Мухаммад Эли Шахаралти Собабади хав хатарий. Жена ихийг нэлжгэж байна. Энэ өмссөн хувцууны хараараа энэ дэ морины хөөгчиг ээ. Чи сая юу гэж юм? Сайн бэлдэ гэлээ. Та яас их албаалдаг юм бэ? Аа? Ээж аа хоёр юм дуулах дуртай харилцааны сайхан дуу ингэ дуулах чи ямар аймэр юм бэ хөөш. Ээж аа хоёр чи ингэ дуулаагүй яасан юм бэ? Охин шít. Ичи галзуурч. Ичихгүй чи ээж аа хоёр минь ингэ дуулаад дуугаад дуусгах гэдэг юм чи. Та яах гэж байгаа юм бэ? Мөнгө ч өгнө шít. Чи мөнгө ямар хамаатай юм бэ? Та чи ичгүй бол надад хажиртаа өргөжлүүлдэч. Шаал цогцоо хэрэг хийж тодорхой. Ирүүлдэ хийсэнээс юу гэж юм бол чи? Ойлгохгүй. Мөнгөдөө таталтаа одоо мөнгө авч чадахгүй болгоод чи юу гэж байгаа юм бэ чи? Галбаалч концерт. Энэтхэг ардын дуу эргэнэг. Эхнэр бит хоёр. Чи хош ийм хөвцтэй болж байгаа юм хош. Жапригой. Та их сүрхий жаприж байна. Жапи гэж. А? Жапи. А чи үгч гай. Үхрийн бах идэж болохгүй гэсэн үг. Чи үхрийн бах идэхгүй хаалт юм бэ чи? Энтгүү чи үхрийн бах идэхгүй шүү дээ. Та идэх хүн үү? Та инэтгэн хүн үү? Тийш очно шүү дээ одоо. Ямар мундаг жапи вэ та? Ош. Та чи барагтайхан байгаараа мэдв үү? Ичихгүй бол надад концертаа өргөжлүүлдэч. Өгөж өгнө шүү дээ. Чи мөнгө ямар хамаатай юм бэ? Шал тэр зөвхөн гэрээ хийсэн юм. Архиугаар би галбаалч мэднэ гэсэн. Хоцорд тоглол мөнгө чи өгч штий. Чи өгөөд байгаа юм бэ чи? Галбаалч концерт. Хятад ардын богиндөө тодорхойны талбай. Орлионик баг сургуулийн биеийн тамирын багш Тамара Ивановна Сергей Петренко. Спасибо, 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 спасибо. Тамара, спасибо.
Хорошо, хорошо, молодец, молодец, хорошо, Тамара. Спасибо. Ты мне очень нравится. Водка пьешь? О, можно. Можно, можно. Ой, какие красивые будут. Это до свидания. Водка пьешь? До свидания. Хорошо, молодец. Энэ хүүхэд одоо юм уудсан юм уу та? Арх уудгүй. Яа юу уудгий? Ёстой амсахгүй штэ. Юу уудгий бэ? Самгоо. Наа чи дүндээ дүн мэдүүч. Үчи Орсын ард түмнэр яаж чи хятадын ард түмний дууг дуулуул чадчих вэ наа? Яаж над бүндгэрч орж ийж гэнэ аа? Чи ичгүй чи хятадын ард түмнэр Орсын ард түмний дууг дуулуулаад үздэй чи. За. Байгаа мүү? Байгаа штэ. Чамтай юу ярих вэ? Яал тийм зөвхөн гэрийг гэдэг. Донд нь би интэрл гэсэн үг. Гадавалчл концерт. Орс ардын хошин дуу Фишин Иван. Шангрила зашид буудлын барилга дээр ажиллаж байгаа шаварчин Лижи Хуа Ван Удиа. Ай ди буду гаревад буду танцевад. Никто меня любит, никто близкой. Тую сладочи, на инце тирички. А тиричка чудове, тадись на колорове. Я поглядую воротник, а тихо ням-ням-ням. Коп-коп-коп, чидаков, а я скиваю. Коп-коп-коп, чидаков, а я танцую. Коп-коп-коп, чидаков, а на тёрь сбиваю. Коп-коп-коп, чидаков, а я спиваю. Коп-коп-коп, чидаков, а я танцую. Коп-коп-коп, чидаков, а на тёрь сбиваю. Сися. Юу гэнэ чи? Дэн бодон. Юу гэдэг юм бэ чи? Мэгвэш. Энэ ямар амар амархан уусч байна чи? Би чамд нэг үг хэлий бидүү. Эцэг өвгдөөс минь уламжлагдж ирсэн энэ сайхан Монгол ордыг. Энэ сайхан газар шороо. Өв уламжлал. Эрдэнэс баялаг. Энэ болгоныг Монгол нь Монгол орон гавж үлдэхин зүйтэй байна. Тийм ээ. Бусд орны хүмүүсийн Эд байдаг элдв шалтын юм дуусахар манайх руу дайрж байгаа нь үнэн. Гэхдээ хинти хан гайс яаний өндөр сайхан нуруунд хин нэг нь байцаа төмс шан цай тариа зогсож байгааг харахыг би. Ёстой маяг ургандаа тэгвэл чарна. Чамд нэг үг хэлье. Сольж болдгүй цус гэж би. Сольж болдгүй яс гэж би. Салж болдгүй төрөл гэж би. Хилж болдгүй үнэн гэж би. Үдгэрж болохгүй түүх гэж би. Шичгэрж болохгүй хаан гэж би. Мөхөж болохгүй түмэн гэж би. Мохож болохгүй гүрэн гэж би. Могой гурав дасарсан ч гөрөвлөөс урт. Монгол гурав хуваагдсан ч Францаас томоо.